Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас Улсын хурлд 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр өргөн мэдүүлсэн хог хаягдлын тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг хэлц хэсэг асуудлыг Улсын хурлын 2017 оны 01 дугаар сарын 12-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцээд анхны хэлцүүлэгт бэлтгэхээр байгаль орчин, хүнс хөдөө аж ахуй, банкны ороонд шилжүүлсэн билээ. Банкны ороо төслийн анхны хэлцүүлгийг 2017 оны 5 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаар хэлцэх бусад Улсын хурлын гишүүн Батцорог Тэмүүлэр нар зарчмын зөрүүтэй саналтай холбогдуулан ажлын хэсгийн ахлагч, төсөл санаачлагчдаас асуулт асууж хариулт авсан болно. Банкны ороо хуулийн төсөлтэй холбогдуулан ажлын хэсэг улс болон Улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналуудыг нэг үрчлэн хэлцэж дараах чиглэлээр төсөлт өөрчлөлт оруулахыг дэмжлээ. Үүнд 1. Бусад хууль тогтоомжтой нийцүүлэх чиглэлээр хог хаягдлын чиглэлээр үйл ажиллагаа явуулах этгээдэд газар эзэмшүүлэх, ашиглах заалтыг газрын тухай хуульд уялдуулах, хог хаягдлыг шатаах үйл ажиллагаанаас үүлдвэрлсэн эрчим хүчний үнийн тооцоог хянах, тариф бодлох асуудлыг эрчим хүчний тухай хуульд нийцүүлэх, хог хаягдлыг үйлчлэгээний хураамж төлбөр төлөх асуудлыг иргэний хуулийн гэрээний заалттай уялдуулах, хог хаягдлыг цуглуулах, тээвэрлэх, ангилах, дахин боловсруулах, сэргээн ашиглах, устгах, уучлах үйл ажиллагаанд улсын төсөөс аймаг нийслэлд татаас олгох, аймаг нийслэлийн төсөөс сум дүрэг татаас олгох асуудлыг төсвийн тухай хуульд нийцүүллээ. 2. Бусад хуулийн зохицуулалтанд хамаарах төслийн зохицуулалтыг сайжруулах чиглэлээр хог хаягдлыг ангилах, дахин боловсруулах, сэргээн ашиглах, устгах үйл ажиллагаанд ашиглах техник, тоног төхөөрөмж, материал, сэлбэг хэрэгслийн жагсаалтыг батлах тухай асуудал нь татварын бие даасан хуулиар зохицуулах харилцаа тул энэ хуулиас гасч байна. Тендерт оролцогч нь дахин боловсруулсан сэргээн ашигласан түүхэд бүтээгдэхүүнийг санал болгосон бол түүн 5-2 холлохоор заасан нь төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэх худалдаа авах тухай хуулиар зохицуулах харилцаа тул бас гасч байна. Төслийн зүйл хэсэг заалтыг хасантай холбогдуулан дугааруудыг өөрчлөлөө. Хуулийн төслийн болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үг хэллэг, нэр томьёо жигдлэх, уялдааг хангах, лог даралт оруулж найруулах хянах зэргийг хийгдлээ. Хуулийн төслийн талаар ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналын томьёо нэгүрээр санал хураалгасныг банкны орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Хог хаягдлын тухай болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн талаарх банкны орооны санал дүгнэлтийг зарчмын зөрүүтэй саналын томьёо хамт та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Хог хаягдлын тухай болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийсэн талаарх байгаль орчин, хүнс хөдөө аж ахуй банкны орооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж хүсье. Баярлалаа. Судбаатар гишүүн баярлалаа. Ажлын хэсэг танилцуулъя.